Та энэ үү? Та гэртээ суугаад өөрийгөө болон гэр бүлийнхнийгээ өвлийн улиралд дулаан байлгахыг хичээж байна уу? Харин зундаа сэрүүн сайхан байхыг бодож зуны халууныг даван туулахын тулд тэмцэж байна уу? Та энэ бүх асуудалд маш өндөр эрчим хүчний төлбөртэй тулгарч байдаг. Харин та гэртээ чанартай дулаалгыг хийлгэснээр энэ улирлын чанартай харгас бүжлэгийг нэг удаа бүр мөсөн даван туулах арга зам бий гэдгийг хэлэхэд таатай байна. Бид уламжлалт дулаалгын материал болох шилэн хөвөн, чулуун хөвөн, эсвэл хөөсөн зэр зэрэг битүүмжлэл муутай суулт өгч зай завсар үүсдэг. Цаг хугацааны явцад барилгын хийцлэлд сөрөг нөлөөтэй хуучирсан аргуудын талаар яриаггүй байна. Бид байгаль орчин дээлтэй, суулгахад хялбар, зардал багатай, бүтэц гадаргуу бүрт төгс зогсож, бүх цоорхой ан цавыг битүүмжлэх, эрчим хүчнийг 90% хүртэл бууруулах, шинжлэх ухааны үүднээс туршиж баталгаажсан хамгийн дэвшилтэт ногоон шийдлийн тухай ярьж байна. Шүршдэг хөөсөн дулаалга гэж нэрлэгддэг энэхүү гайхамшигт бүтээгдэхүүнээр та урд өмнө хизээж байгаагүйгээр гэр орноо илүү тог тухтай болгож чадах юм. Усан сүртэй түүхий эдийг анх 1987 оноос Канада улсад зах зээлд нэвтрүүлж эхэлсэн ба хүний эрүүл мэндэд хоргүй, байгаль орчинд сөрөг нөлөөгүй, удаан эдлэгээтэй, галт тэсвэртэй зэрэг давуу талаараа зах зээл тэргүүлэгч дулаалгын материал болж чадсан юм. Полиуретан шүршлэг хөөсөн дулаалга нь маш үр дүнтэй агаарын битүүмжлэл болдог ба дээвэр, хан, шалны дулаан алдагдалд битүүмжлэлийг сайн үүсгэдэг дулаалгын хамгийн өндөр стандартад нийцсэн төгс шийдэл юм. Бидний хэрэглэгчдэд санал болгодог Оросын холбооны улсын Экотермикс, Америкийн нэгдсэн улсын Ханцмед брэнд нь стирол, бензол, формальдегид, толюол, фенол, карбоны хүчил болон хортой дэгдэмтгий органик нийтлүүдийг агуулаагүй 100% усаар хөөлөгдөг Евро стандартын бүтээгдэхүүн бөгөөд өрсөлдөгч бүтээгдэхүүнтэй харьцуулахад загасны үнээр гардаггүй давуу талтай. Манай дулаалган шүршдэг хөөс нь EST, BBA, EOTA, IAB зэрэг эрчим хүч хэмнэлттэй итгэмжлэгдсэн бүтээгдэхүүн юм. Шүршдэг хөөсөн дулаалга нь зай залгаасгүй дулаалга бүхий агаарын битүүмжлийг бий болгож хүйтэн цэг үүсгэхээс сэргийлж хугарлын цэг үүсгэхгүйгээр таны дээврийн хөндөд чийг нэвчих санталд үүсэх боломжийг багасгадаг. Гэр чулуу констракшн нь олон жилийн туршлагатай шүршдэг хөөсөн дулаалгын мэргэжлийн байгууллага бөгөөд дулаалгын материалдаа 25 жилийн баталгаат хугацаа, суурил улалтанд 3 жилийн баталгаа гаргаж хэрэглэгчийн сэтгэл ханамжийг дээд зэргээр ханган ажиллахыг хичээдэг үлээ. Та шүршдэг хөөсөн дулаалгыг сонгосноор өвөл зууны альч улиралд хав тухыг мэдэрч, эрчим хүчнийхээ зардлыг 50-аас 90 хүртэл хувь бууруулж сэтгэл хангалуун амьдрахыг бид танд амлаж байна. Залга, дулаал, хинэн 76 76 76 99.